Сайн байна уу? Намайг Золжаргал гэдэг. Програм хангамж хөгжүүлэгчийн инженер. Би Store-ыг анх байгуулагдсан цагаас нь хойш ер нь бол Amazon байдаг. Миний мэргэжилтэй холбоотой олон төрлийн номнуудыг ер нь авах гэж нэлээд их ашигладаг байсан. Software инженер бол ер нь өөрийгөө хөгжүүлэх, ашиглаж байгаа технологио шинэчлэх, ажлын шаардлагаар шинэ шинэ юм туршиж үзэх хэрэгцээ бол байнга гардаг. Жишээ нь одоо microservice-тэй холбоотой нэг төсөл дээр энэ номыг уншсан, лог бичих, мөшгөн хөөх тухай хэрэглэх болохтой энэ ном надад жишээ нь хэрэг болох үед store-оор захиалж авч ирсэн. Тэгээд мэргэжлийнхаа дагуу ер нь store-ыг нэлээд ашигласан. Өнгөрсөн жил store дээр Taobao авсан чинь би шинэ хоббитой болсон. Ер нь бол цахилгаанчин болсон. Тэгээд одоо дээр үеийн хүмүүс нөгөө нэг лентээр утаснууд боогоод идэх ч юм уу тий. Эсвэл хооронд нь хоёр утас холбохдоо элдв сонин юм хийгээд идэг үе ард хоцорсон байна лээ. Одоо ийм аваахан төргийн холбогч гарчихсан байна лээ. Heat sink tube бас ингээд бэлэн байж идэм байлээ. Ер нь бол store-гоо би эднэрийг Taobao-гоос шууд бүгдийг захиад авсан хоббиныхаа дагуу. Ерөнхийдөө бол одоо би утсын монтаж хийх боллоо гэхэд энэ багажаар шууд толгойг нь шамлана. Тэгээд шамлсан толгоон дээр энэ багажаар үүсвэр хийгээл шууд төхөөрөмжөндөө холбочихно гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө нэг монтажийг бол 5-аас 10 секундын дотор л хийчихнэ. Энэ бол миний хамгийн сүүлд Taobao-гаар захиалж авсан юм байгаа. Энэ аягүй хурдан үлээдэг зөөрийн сэнс. Тэгээд ажлынхаа талбарыг цэвэрлэнэ, машиныхаа цасыг цэвэрлэчихнэ, агаар шүүгчийнхаа тоосыг арчина. Ер нь юм болгонд л ашиглаж байна даа. Сүүлд нэг ажил хийж байгаа жоохон бүтэлгүйтээд шүрвднийхээ толгойг алдсан. Тэгээд яахаа мэдэхгүй байж байгаа Taobao-гоос сайж байгаад олсон. Алагдсан шүрвп авдаг ийм багаж байд юм билээ. Яг аминд тулсан үед аягүй хэрэгтэй. Тэгээд ер нь store-оор захиалаад 7 хоногийн дараа аваад асуудлаа шийдсэн. Энэ isopropyl spirit ерөнхийдөө электроник дээр ч юм уу ямар нэгэн тортог үлдээхгүй цэвэрлэдэг. Монголд байдаг эсэхийг сайн мэдэхгүй нь олдохгүй байсан. Taobao дээр бол зөндөө байлээ. WD-40 бол угаасаа гацсан юм зэв тий тиймэрхүү юмыг цэвэрлэхэд хэрэглэдэг. Монголд байдаг эсэхийг нь бол мэдэхгүй байна. Би store дээрээс бол шууд олоод авсан. Миний хоббитой танилцсанд баярлалаа.